Өглөөний мэнд. Манай хүн өнөөдөр ажилтай. Тэгээд бид гурав эндээс влог эхэлж байна. Меланила. Миний охид снэк газар унгаад юм уу? Юу идэж байгаа миний охин? Goldfish. Яа нэ ээж нь өсөн оролцоогоор байхад нь бичлэг хийгээд эхэлсэн үү? Меланила сайн уу гэр. Ваа. Манай влогийн тавтай морил. Энэ 7 хоногийн бичлэгээ үзээрэй. Хөөе, охидуудаа юу хийгээд байгаа юм бэ? Гулсар дээрээс гулгаж байгаа юм шиг л. Унчваа та хоёр. Миланила. Унчваа. No. You know. Хөөе, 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 ингэ голд юм уу? Uh-oh. Миний охины микрофон уначихлаа. Зүгээр зүгээр ээж нь авчий за. Микрофон нааны. Оба. Авах юм уу? Ээж нь энд тавьчих. Дахиад авирах гээд байна уу? Оо, тийм гоё дуугаа дуулж. Хөдий, үсээ бодсон чи хамаагүй дээрэлчих. Тийм. Ээждээ дуу дуулж үзүүлэх юм уу? Ха? Миний охины микрофон хаацаа. Та хоёрт хоёр авах ёстой шүү. Газар байна миний охин, газар байна. Энэ байна. Энэ байна. За дуулаарай миний охин. Аа гэж. A B C гэрэ. A B C D E F G H I J K L M N O P. Yeah, Baby Shark дуулах уу? Baby Shark do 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 do, baby shark do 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 do. Оо энэ нарт Baby Shark-ийн номыг авах юм. За маа. Baby shark do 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 do, baby shark do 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 do. Оо гараа авччихсан үү? Гарыг хадчихсан үү миний охины? Ингээ үлээт тий. За нийлээ бүжиглээ үзүүлчих. Авьяас үзүүлээрэй. Аа. Би энд хоёр охиноо харангаа бөмбөгөн дээрээ сууж байна. Одоо төрөх төхөөд ирэх тусам нөө иймэрхүү юм дээр суухгүй болохоор нуруу өвдөө, тэгээ ер нь хаа сайгүй өвдөд. Одоо өдрөө тоолж шүү дээ. Би ажилласаар байгаа. Тэгээ гэртээ байх тусам улам ядраад байгаа юм шиг санагдаад. Тэгээ гадуур ажиллаа хийгээд хөдөлгөөнтэй тэгээ хоёр охиноо хараад ингээ явахаар хамаагүй дээрч байгаа юм шиг. Тийм болохоор ер нь төрөн төртлөө ажиллана гэж бодож байгаа. Төрөхөөсөө яг 7 хоногийн өмнө л чөлөө аваад тэгэл төрөх бүх юмдаа бэлтгэх байх та. Миний хоёр охин тэгээ бяцхан дүүгээ харах нь штэ. Бөмбөгөн дээр суухыг гинэ. Папалцаад байна миний охин. Хоёлаа яана багтахгүй штэ. Ээж нэг барихгүй бол миний охин урагшаага болоо. За би та нартайгаа шинэхэн авсан номоо хуваалцъя гэж бодлоо. Энэ ном маань Хосын жор 1 гэсэн Дөлгөөн эгчийн бичсэн ном байгаа. Хүй, миний охин сонсгоо аваач. Манай хоёр охин ингээ хажуугаар ингээ тоглоод өөрсдөө өрөө мөрөнд ороод ингээ тоглоод гүйлдээд явж гин. Тэр хооронд нь би номоо уншиж сууж байна. Би тэгээ өөрөө аймар ном унших бол дуртай хүн биш. Ном унших уу, кино үзэх үү, киног нь үзэх үү гэх бол бараг киног нь үзвэл илүү сонирхолтой байдаг надад. Манай эгч болохоор аймар их ном уншдаг. Тэг эгчийгээ энд нүүж ирснээс хойш би ер нь аймар ном уншихаас аймар сонирхолтой болоод. Би одоо ямар ч энэ номоо эхлүүлээд бараг эхний chapter ыг дуусчлаа. Үнэхээр таалагдж байна. Тэгээ та нартаа миний сэтгэлд хамгийн их хүрсэн нэг жижигхэн хэсгийг уншиж өгье. Энэ болохоор амьдрал гэдэг ахин дахин ухрааж тоглодог тоглоом биш шүү дээ. Энэ хэсэг нь маш таалагдсан. Яагаад гэвэл бид нарт ийм сайхан хөөрхөн хүүхдүүд байна. Тэгээд ийм сайхан гэр бүл байна. Тэгээ энийг алдахгүйн тулд тий анхнаасаа нөхөртэйгөө гоё зөв харилцаатай бие биенээ ойлгоод. Тийм байх нь маш чухал. Тэгээд амьдрал чинь ямар тоглоом биш үү. Ингээл байн байн эхлүүлээл тэгэл хүссэн юмаа өөрчлөөд байхгүй тий. Нэг хийсэн сонголтондоо сэтгэл хангалуун. Тэгээд тэрийгээ бүтээх гэж оролдох хэрэгтэй. Тэгээд бас дахиад нэг хэсэг байна. Гадаад өнгө үзэмж бус дотоод сэтгэлийн хүч, үзэл бодол, чадал чадвар илүү чухал нөлөөтэйг анзаарах болов. Тэр нь яг үнэн. Бид нар хүүхэд гаргасныхаа дараа сэтгэл санааны аймар өөрчлөлтөнд ордог штэ. Яагаад гэвэл бие хаагаа хараад өө таргалчихсан байна. Миний гэдэс ингээд нөгөө язралттай байна. Одоо бусад хүмүүстэй өөрийгөө аймар харьцуулж хардаг. Би бас өөрийгөө аймар тэгдэг байсан. Одоо бол харьцангуй гайгүй. Хоёр эхрээ төрүүлж байхад миний гэдэс ер нь мэдээж аймар томорно штэ. Хоёрын хоёр хүүхэд байгаа юм чинь. Тэгээд язралт өгсөн. Тэгээд мэдээж жин нэмсэн. Тэрэндээ аймар сэтгэл гутарч байсан. Гэхдээ яг миний хажууд байсан манай гэр бүл намайг аймар дэмждэг. Манай нөхөр ч гэсэн намайг ийм сайхан хоёр хүүхэдтэй гэдсэндээ байсан. Миний хоёр хүүхдийн гэрэн дэмжин ингээл миний гэдсийг нийлээл. Тэгээд тэр нас надад аймар дэмжлэг болж өгсөн. Тийм болохоор одоо яг ингээ гурав дахь жирэмслэл дээр би тэгж нэг санаа зовохгүй байна. Яг л төрснийхаа дараа мэдээж тэгэл ингээ тэр чигээр ингээ таргалаад явахгүй төрснийхаа дараа тэгээд зөв хооллоод хөдөлгөөнтэй байгаад хэвийн жиндээ очих гэж үзнэ. Тэгээд дотоод болон гадаад үзэмжиндээ сэтгэл хангалуун байж ич бид нар чинь бас гоё юм шүү дээ. Тийм болохоор тэр явцад бас та нар хамт байгаарэ. Энэ номыг та нар уншихыг хүсч байвал Хосын жор гээд нэртэй ийм гоё ном байгаа шүү. Одоо шууд зүгээр уншиж эхлээл бүх юм таалагдж байна. Тэгээ өөрөө эмэгтэй хүн болохоор аймар сайн ойлгож өгч чадж जैन төлгөө хичээгээ. Тэгээ энэ номоо төрөхөөсөө өмнө гэлт дуусгана гэж бодож хэсэг авчих. Ее. Ээжигээ яасан ном уншсан чи уйдаад байгаа юм уу? Анитаа хамт тоглохгүй байсан. Ани хаана вэ? Хоёулаа хамт анигаа болох юм уу? Ээж нь жоохон завсарлах юм уу? За, анигаа холъё хоёулаа. Ани байна уу энд? Ани байхгүй шүү. За, тоглоомны өрөөр явъя. Тоглоомны өрөө. За, ээжигээ ном уншиж байгаа хооронд манай хоёр охин юу хийсэн бэ харъя. Миний охин бас энд ном уншиж сууж байгаа юм уу? Яасан сайн хүүхэд вэ? Юу вэ миний охин? Нуруу нээштэй надад. Наа чинь динозавр ш тий? Оо, гар нь ёо гэсэн үлээч миний охин. Хүү гэ. Аа. Динозавр ш тий. Never touch a dinosaur гэнэ. Динозаврт хүрч болохгүй шүү гэж хэзээ ч хүрч болохгүй гэж. Өө энэ аль ээж нь хүрч үзье да. Хүү ямар сонин юм бэ? Хүн нэр гараа үлээгээрээ тий. Ёо ёо гэж. Оо. Зэ зэ зэ. Ээж нь одоо хамт тоглоё за. Ваа. Оо манай хоёр жимсэнд аймар дуртай. Ялангуяа гүзээлзгэнд. За маа. Баярлаа гэж ээжигээ. Баярлаа. Ваа сайн байна. Миний охин баярлаа гэж. Гэлс идэ да. Аа. Гоё амттай байна уу? Ээж нь энд ингээ угаагаа тавьсан шин. Мэ миний охин дахиад нэг авах уу? Ээж охин дуусчаад ав за. Өөртөө дуусахаар энэ чанаас аваад идээрэй за юу. Гага аль нь идэх юм мэдэхгүй байна үгүй юу? Нөө зачиас хоёрыг авах юм уу за. Одоо гарантгаа дуусчаад авна шүү зэ юу охин оо. Сонголтоо хийж чадахгүй. Вау. Энэ охидуудын гутал нь хаазсан бэ? Өрөөсөө гутал нь алга болчихсон биз дээ. А? Байхгүй. Тий? Хаач? Өрөөнд очиж үзэх юм миний охин? Тий, баггүй. Hey guys. Би тэгээд одоо нуур орох гэж байна. Мегаг ажилдаа явахаас өмнө хальт охидуудаа жоохон салхинд гаргая гээд. Тэгээ манай эгч гадаа бид хоёрыг хүлээгээд байж байгаа. Гэлс гарцгаая. Би тэгээд Нууран дээр хүрээд ирлээ. Тэгээ ирэх замдаа Мила хоёр унтаад өгсөн. Одоо ингээ гоё цэвэр агаарт унтаж байна. No, you can хашаа Тэр нуур. цааш нь гоё view юм уу? Далай хараад, нуур хараад гайхшиж. Аа, ямар гоё юм бэ. Өнөөдөр гарч ирсэн болсон байх шүү, гоё цэвэр агаарт. Аав дээр очихгүй юу миний охин? Болгоомжтой байгаарай. Мими. Хүй. Ээлс рүү очив. Down go. Аав дээр үпай. Ээлс рүү. За юу руу очив? Ээлс рүү хайлт явъя. Мила. Хүн аймар ихтэй шүү дээ. Гадаа гоё болохоор. Тэгээ саяхан л бүр аймар хүйтэн цас орж исэн юм чинь. Аргагүй л дээ. Манайхны юу өмснийг хараад энэ жоохон охин юу өмснийг харалтай шалдан байгаа зү. Америкчууд багаас нь хүүхдүүд ингээд шалдан гүйлгээ. Тэгсэн чинь манай хоёр охиныг хараад тэгээ бүр өвлийнхөө куртктэй явж байна. Мила ээждээ сонсгоо өгч. Баярлалаа. Воу воу байна миний охин воу воу. Энэ ярихч том болчих элдэн дээр ерөөсөө ирээгүй штэ далай дээр. А дулаахан 100 болохоор ээж ийшээ оруулна за. Гоё ус шүү за. За, за, за. Хайда ус руу оръё. Миний охиныг яаж ир усанд оруулах гээд байна уу? No. Oh, it's waterfall too. Би тэд сая баахан зураг авахулж байгаад одоо буцаад хариулж байна. Мега гэх бол ажилдаа. Мими Мила. Далай гоё юм. Далай гоё юм. Далай далай гэнэ том болохоор далай гэж яриад байна. Тэрнээс бол нуур л та. Муа. Муа. Гоё шүү. Ирэх хоёулаа энд үлдчихье. Тэгээ үлднэ аймар гоё штэ. Энд үлдмээрсэн. Гөлдмөр юм шүү, аймар гоё. Би сая зураг авахулах гээд курткээ тайлсан ч гэсэн ерөөсөө даахгүй байсан. За гэртээ харьцгаая. Нила Нила. Ээж аавтай сайн уу гэж. Аа, сайн уу гэж. Хар сайнд усанд орж ийн гэж унтахаасаа өмнө. Тий. Чи. Болцсон уу одоо? Оо за. Оо. Oh my god, яасан хөөрхөн юм бэ? Энэ юм бэ? Аа, одоо унтахад бэлэн болъё те. Тосоо түрхүүлээ. Тэгээ ингээ..